хамгийн дэд бүтцийн барилга угсралтыг энэ онд багтаан дуусгах, за мөн төрийн үйлчилгээг E-Mongolia систем нэгтгэхийг үүрэг болгосон байна. Үүнээс гадна тагнуулын эрх газар болон оюуны өмчийн газрын шинэ удирдлагуудыг томилсон байна. Засгийн газрын өнөөдрийн ээлжид хуралдаанаар 5-7 гашин цугаар чиглэлийн төмөр замын газар шарааны ажил болон эхний 130 км-т дэд бүтцийн барилга угсралтыг энэ онд багтааж дуусгахыг үүрэг болгосон байна. Мөн үүнээс гадна одоо цахим хэлбрээр үйлчилж байгаа төрийн үйлчилгээг E-Mongolia нэгдсэн систем нэгтгэхийг холбогдох сай дарганарт нь үүрэг болгожээ. Төрийн үйлчилгээний энэхүү E-Mongolia CGM-ийн гэсэн нэгдсэн системд одоогийн байдлаар төрийн 10 байгууллагын 52 үйлчилгээг нэгтгэж, мобайл аппликейшн болон веб портал хэлбрээр ашиглаж эхэлжээ. Энэ оны 4-р сараас хойш улсын хэмжээнд 23 мянган гаруй үйлчилгээг иргэн аж ахуй нэгж байгуулгад хүргэсэн байна. Тэгвэл хөнгөн үйлдвэрийн судалгаа туршилт, үйлдвэрлэл, бизнесийн корпорац болон хөдөө аж үйлдвэрлэл шинжилгээ ухааны ололт нэвтрүүлэх төв гэсэн улсын төсвийн 2 газрыг нэгтгэж судалгаа хөгжлийн төв болгон өөрчилсөн байна. Мөн засгийн газрын ээлжид хуралдаанаар Польш улсын засгийн газартаа байгуулсан 50 сая еврогийн зээлийн хугацааг сунгахаар болжээ. 28 жилийн хугацаатай жилийн 0.15% хүүтэй энэхүү зээлийн хөрөнгөөр аймгуудын бохир ус цэвэрлэх байгууламжийг өргөтгөн шинжлэх, шинээр барих, мөн хүнсний ногооны үйлдвэрлэл, нэмэ өртгийн сүлжээг хөгжүүлэх, Эрдэнэт хотын хатуу хог аяллыг боловсруулах үйлдвэр байгуулах, төрчлэн орон нутагт явуулын эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлэх, тоногтлол бүхий автомашин нийлүүлэх зэрэг төслийг хэрэгжүүлэх юм байна. Засгийн газрын энэ удаагийн ээлжид хуралдаанаар тагнуулын эрх газрын даргаар тус газрын тэргүүн дэд даргасан Пэлжээгийн Одон Баатрыг товлоод байгаа бол тэргүүн дэд даргаар Аюуш Жавын Бат Эрдэнэг, мөн дэд даргаар нь Сүрэн Жавын Хүдэр Чулуу нарыг томилсон байна. Харин тагнуулын эрх газрын дэд даргасан Инх Сүхийг оюуны өвчин газрын даргаар Сэлгэн томилсон байна. 25 цаг